Umbun toranda açmanır tadı. Hadıgın dili hisgi jire dili. Hazarin yamğa tini tili depkhen. Hangin hıdırogin hağır tadı hurtadın. İzin hünde boyuna hayrısın. İrimgi hurtın hüdügüüd min. Nutagusniha nere gürüksün. Nadmin türü hurtın boyuni. Nämin şarğın udumig tasdağgüi. Erdim toyaçtın arıftsın. Mürör emilsin. Монгол заяа нэвтрүүлгийн оны тусгай дугаараас тодорхой зай уяачдын сургамжтай ухаарл хүүрэнсэн ярэг хүлэн авч үзээрэй. Энэ Монгол үндэсний эрийн гурван наадам гэдэг бол Монгол улсын тусаа тогтнолын нэг хэсэг. Надад яг морин тос нэг 20 жилд оролцсон. Яг сүүлд нь бас нэг энэ нэг сайхан удмын адууг л аятайхнаар нь үлдээч хэмсэн гэсэн тийм л бодолтой зүтгэж байгаа. Дахиг сэтгэл дотоод байна гэдэг өгчүүл ярих нь би ойлгодгүй л байж. Чи мөн тийм байгаа. Энэ адуунууд мөн том ертөнц шүү дээ. Адуугаа танихгүй бол ойлгохгүй. Тэр адуу болгон өөрөө ертөнц байгаа. Адуу болгон арын шинтэй байгаа. Би ерөөсөл бүх болохооргүй муу юм бий гэж ойлгочихоо. Гүүг тухай үйл. Тий тухай үед би бяран хүч одоо хамаг юмар дотоо юм бий гэж ойлгочихгүй. ертөнцид дэ ганцхан том наад болоод өдөр боллоо. Арын цаа энэ олон их хурдуудыг зохион байгууллаа. Хөслөмний үйл энэ сэтгүүлүүд биелэлээ. Чадтай жансаатай гоё өндөр уурсралтай залуучууд энэ холбоонд орж ирлээ. Өнөөдөр Монголд байж байгаа 1000 гарамч гэлөө хэдэн мянгач гэлээ төрийн бас байгууллага дотор энэ үн шиг хүчтэй, энэ үн шиг гишүүнчлэлтэй байгуулгыг би мэдэхгүй байгаа. Хоёр том нам нэг нь хоёр том нам бол энэний хажууд бол жижигхэн юм байгаа шүү.